Аляси багшуд нэвтрүүлгийн ивент тэтгэгч гурван төрлийн амттай хамтад алиби өрмөн зөр. Мөн амтад гоот чигэн мэг. Аляси багшуд нэвтрүүлгийн ивент тэтгэгч Чокобай. За ингэж бүгдээрээ дараагийн авьяаслыг нээцтэй. Уулзцгаая. Сайн мэнэ за. Сайн уу. За нээц юм ингэж гүлээ. Намайг Игима гэдэг. Игима эднэс дээ. Би 8 настай. Оо 8 настай 2 дугаар ингэ юм штэ. А 3 билүү? 1 бишээ 2 2. За ямар ивэст ирсэн юм бэ? Би ингэ дуу шүлэг ансаг зүс зүг. Вау! Гайхалтай. За эхлээ дууг нь сонсъё. Алтан авч илээдэ ани шүвд буслаада 9 сарын 1 болоо ерөөсөө бидний баярда намхан зайртай онлаада намтай зүнхээ үлээдэ ээждээ үнслэд авгаа даагаа дэрдэм сурхаар явлаада сайхан цагаан байшинтэй гайхам молон хүүхдүүдтэй сургуйд ирээд багшаар хүүхдүүд сурагч болох баяртай. За дуугаа маш амжилттай дууллаа. Одоо шүлгээ уншаарэ. Амтны хүрээлэнгийн шүлэг ага. Амраах уу, автайгаа амтны хүрээлэнд очлоо. Аврах там өргөх чиг анааш хүзүүгээ сунгана. Араатныхан арслан архирт цогдроо хийсгэн аттай бич авирч олон дүүжлэгдэн. Заан хошигоо амжуулан залхуутай наргүй зогсно. Загас шилэн хоргондоо зогсоо зайгүй сэлэн. Уутад дэмж инүүхэнд ууртай нь аргүй дэвгцэн. Ирээн тах инүүхэнд Ирмгийн янцтай цавчлан зурагт кино номноос л зөндөө харсан амттай амраах уу энд ирээд амдаар нойроос харлаа. Зүгээр ямар амтан дуртай? Би юу? Би усан хаан дуртай. А? Усан хаа. Оо. Тэр чинь төгөөргүй амтан дээ. Одооны за амсгын талгараа. Агар занд мод 12 мөчөртэй мөчөр бүрд нь 30 навчтай навчны дээд алчаар доод тал навдгий вэ? Гэр. Биш ээ. Биш үү? Аха, дөрөв хариулттай шүү, дөрөв хариулттай. Сансч ээс юм байна. Хаяр намар үлдэн. Тийм арт. Биш ээ. Та бийг бууж өглөө. Аа. Гэрийн хаан. Биш ээ. Аа, Монгол гэрт бол бүр хамаахгүй байна те. Байхгүй ээ. Би бол мэдгүй мэнэ үү. За, за бид гурав бууж өглөө ёо. Жил тэгээд 12 сар тэгээд өдөр шүн. Оо! За би л өөртө таахгүй юм шиг юу? Ахад би нэг онцгой таалах. За. Адагт байгаа ис үсгийг андуурч ир үсгээр соливол соливол 1 орнтой та 2 орнтой та болно тэр юу вэ? За яачи? Ис үсгийг ир үсгээрээ ахаа үсг гэсэн. Ир эсийг ингээд ир үсгээр солиул 1 орн тата 2 орн тата бол тэр вэ? 1 орн тата. За эсээр төгсөн 1 орн тата юу идэв? Хэ? 1 2 3 4 5 6 7 8 9 А 9. А 10 болох юм байна. А зөв байна. Тийм ээ. За болцно уу? Одоо чинь юу лээ? Зүрх зүгтэй. Аха. За зүрх зүгийн сонсъё. Хүн ахтай дээл захтай. Эрхийг сургаар, бэрхийг сур. Мэдний. Ерөөлийн ихэн тас хараалын төгсгөл цус. За баярлалаа. За, авьяасаа бүгдээ үзүүлсэн үү? Ястаа мундаг найзаа. Чи ястаа хэцүү үлдсэн байсаг таалгадаа шүү. За чи дээр гоё хайртай гэрлэгэнтэй мэдсгэл дэвшүүлээч. Намайг дэмжиж ирсэн аавда маш их баярлаа. За ингээд авьяасыг өргөн найзыгаа дараачийн юу болох тоглоомын болондаа урьж байна. Тоглоомын болондаа тавтай морил найзуудаа. За би авьяасыг өргөнтэйгээ хөөрөлцөн ирсэн байна. За чи манай тоглоом болонгийн дүрмийг мэдхүү? Мэдхгүй. Мэдхгүй мө. За тэгвэл найзаа, азыг хурдыг эргүүлээд таарсан зургийн асуултанд хариулж шүү заяа. Асуултанд амжилттай хариулах юм бол бэлэгтэй тааруугаар шилжиж бэлэг авнаа. За чамд амжилт хүсье. Азыг хурдыг эхлүүлээ. За манай хурд маань ирэх гэж байна.
амархан асуулт араасаа тийм ээ за. Пако! Заавал пакоонд аман таарч байна. За, би одоо асуултыг асуулаач сайн сонсон шүү. За юу нэ за? За. Монгол улс нийт хэдэн аймагтай юм болоо? 21. 21. Тийм ээ. Баяр хүргэе нэ за. Асуултанда маш сайн хариуллаа шүү. Чи хичээлдээ сайн сурдаг байх тийм ээ? Ястаа мундаг. За хоёлаа азыг хурдны асуултанд амжилттай хариулсан юм чинь бэлэгтэй торуугаа шилжүүлцгээе. За ингээд бэлэгтэй тоогоо үлдлэгэд бэлэн болсон байна. Давчлуурыг дарыг. Танд дэлгэцэн дээр 1-ээс 10 хүртэл тоонод гарч ирсэн байна. Чи надад дуртайныг тоогоо хэлээч. 10. 10. 10-ын ард юу байгаа юм бол? Харцгаая. Кисминт гатаж ихэр. Вау, гайхалтай. Цараа. Муман айвтруулгийн юри хивэн тэсчин бас гарын билгийн найстай өгнө. А, мэнэ за. Авиаслыг өргөн найз маань азыг хүрд бэлэгтэй тоогоо маш амжилттай тусглаа. Чи үнэхээр мундаг байлаа шүү найзаа. Сурлах хөтөлмөрийн өндөр амжилтыг хүсж байна. Баярлалаа. Баярлалаа.